За, тэр зүүнний навсанд баруун навсан Брекегийн баруун нэг Гадаатарын Мөнгөрсөрөн гэмрэлтэн байна. За, бас ч нэг хүн хаячихдаггүй юм да. Зөрөөд тахимд дээр дарчдаг. За, аваа нарийс гал өргөөс сэгсэрсэн. Тахимаар навсан. За, давжээ. За, Төв аймгийн угтаал цадамсан яриад аймгийн өсгөний хүн чинь Мягмарсүрэн давлаа. За, ер нь сайн байна лээ. Энэ намрын барилдаан тэр уул уурхайн барилдаанд сайн зөрүүлж байсан шүү. Мягмарсүрэн начин. Гар зөрүүл татаж баруун нэг нь аваад тахимаар нь аваад. За, эндээс зөрж нэг тахимдсан да Брекэ. Тахимдсан наад талд нь тахимдаад. За, эндээс бол хүн дээрүүлж гаргаж ирж байгаа нарийсгаас сэгсрээд тэрэлчихсэн. За, энд бол алсын зүүн өрс өнтөрч аваад авсан. Хоёр чухлан таарж шүү. За, энэ зүүн наадаг барил зөрөө авирлаа. За, Өрөн аймгийн төгрөгсөн яриад нутгийн буян алдар спорт орны бүх улсын Арсланбайн Батхан аймгийн начаа өлзөө сайхнаар хоёр давлаа. За, зүүн наахтан зөрөж гаргаад авирцсан. За, яг өөрийнх нь барилдааныг үзүүлсэн, тэгээд зөрж авираад авч байна. За, зөрөө давхар амсаа. Явуулж зөрөө давхар амцсан да. За, ингээ Оюун аймгийн шинэ яриад Монгол улсын шинэ залуу арслан Батмагнаа аймгийн чинь Мягмар сүрэнгээр хоёр давж байна. За, ер нь барилдааны жоохон хүлээх маягтай барилдаж байгаа. Тэгээд нэг дайрч орж ирэхэд зөрөө давхар авцсан. За, яг ингээ орцсон юм хэцүү л дээ. Шинэ арслан бол. За, баруун гараачаад баруун наацсан да. Гаргаал. За, Батмагнаа арслан ингээд 8 үлдэж байна. Бай шагналтай 500 мянган төгрөг нь бол бай шагнал 500 мянган бол эрх байгаа. Queen Chapi рестораны эрхээр байлж байгаа. За, сүүлцаа. За, Баянхонгор аймгийн жинсэм яриад Монгол улсын арслан Энхтүвшингийн Батмагнаа улсын начин амар сайхнаар 5 давж их шүүгийн 4 түлдэж байна. За, нээлтийн барилдаанд ингээ шууд их шүүгийн дөрөв орж ирж байна да. За, алдар спортоор нэг Монгол гас хошоо юу гал хонгор тэргүүн бөг дэвжээний өг Монгол улсын арслан Батмагнаа их шүүгийн дөрөв түлдээ тугаанд ойрч байна. За, ер нь хүнтэрч дарчаад байсан хоёр талд тонгон сууж байсан энэ өдрийн хувьд барилдаанд бол за хүндэрсэн дагаа мордсон. Сугадаа явсан. За, арай л удчлаа да сая. За, тэгээ зоригоо юм да. За, дахиад сугадаа явсан да хоёр талдаа. За, жаахан ингэ замбраагүй явуулч бас зоригоо бас тун хэцүү шүү дээ. Жаахан цэгцгүүд бол яваад харагдан. За, харин бярдаад зүүн талдаа хашаа мордчлоо. За, Өвөрхангай аймгийн Зүүн Баян удаан сумын яриад Апо компани улсын арга зэдэн зудлан улсын харцаа Зоригт Баатараар 5 давж их шүгэн нүр түлтлээ. Зүүн мордоо давж байна. За, харцгаадаж шигшээд зүүн талдаа мордсон. За. Бэн ботхон Дашэрийн барилдаанаас хэн ам авах уу гэдэг. Сонирхолтой. За, Батмагнаа 5 дээр Оюнгөрлийн нарааг тунж хаяа гарч ирж байлаа. За, элэг үсэн дээрээс наагаа татсан. Үзэмжин татаа. Гიშгэт татаа гэж одоо өөрлөгч нар ярьдаг. За, мордоо татсан. Дагуулаа мушгисан. За, гоё барилдаан болж байна да. Зүүн сугадаад авсан да. Сугадаж тоглоо. За, ойрхон барилдаан болсон. Баруун дайраад огсон. За, зүгээр эндээс хайн гэж харагдсан да. Зүгээр хоёр хүн барилдаан нэг давталтыг харъя. Бас л мөн гоё зормог барилдаж байна шүү. Шууд дайраад огцсон. За, зүүн сугадаж аваад шууд огсон эндээс. Ээ, зүүн өвдөг яасан бэ? Зүүн өвдөгс арай л эрт юм болоо да. Цаа талаас нь хармаар юм байна да. Энэ бас эндээс бас хэцүү юм байна. Аа, эндээс бол хайн юм шиг харагдаасан зүгээр тэгээд тогсон. За, зүүн өвдөг хүрсэн юм байна. Магнагийн зүүн өвдөг дөрөв ирсэн юм байна. Намрын улирлын нээлттэй хүчирхэг баригдаан Өвөрхангай аймгийн төгрөгсөн яриад Монголын хүчинд явж нутгийн буян групп барилгын инженерийн зэргийн удирдах газрын мөх улсын арслан Бэн Ботхон түрүү болж байна. За, Монгол улсын арслан Батмагнаа ингээд улсын баяр наадамдаа түрүүлээ нээлтийн барилдаандаа гарч иж үзүүрлж байна. За, өнгөрсөн жилийн үзүүрэх Бэн Ботхон арслан түрүүлж байна. Хангай аваргатай болж үзүүрлж зона жил ингээд нутгийн буян группийн нэрэмжит нээлтийн барилдаанд сайхан барилдаа түрүүллээ. Магнаа арслангийн зарим өхөнд бас.